Шинэ 7 хоногийн мэндийг хүргэе үзэгчтэй парламент телевизийн төвцөг мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Хөтөлбөрийн эхэнд зарим мэдээллийн хураангыг хүргэе. Ардчилсан намын бүлэг ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төслийг дэмжихгүй байхаар шийдвэрлэжээ. Хүн төрөлхтөн сансарт мөрөө гаргасны 65 жилийн ой тохиож байна. Америк нэгдсэн улс Ираны яриа хэлэлцээ тохиролцоонд хүрэхгүй өндөрлөв. 16 жил Унгарыг засагласан Виктор Орбан сонгуульд ялагдал хүлээжээ. Орос Украин улсууд түр гал зогсоох тохиролцоог зөрчсөн гэж харилцан нэгнээ буруутгалаа. Эхний мэдээг хүргэе. Улсын хурал дахь ардчилсан намын бүлэг өнөөдөр ээлжид хуралдаанаа хийж, улс төрийн хүрээнд өрнөж байгаа цаг үеийн тулгамдсан 2 гол асуудлыг хэлэлцлээ. Хуралдаанаар хэлсэн ихний асуудал нь Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн улсын хурлын гишүүнийг игүүлэн татах тухай хуулийн төсөл байв. Бүлгийн хуралд оролцсон 25 гишүүн нэгсэн саналаар уг хуулийн төслийг үзэл баримтлалын хувьд дэмжихгүй байхаар шийдвэрлэжээ. Ардсан намын дарга цогт гэрлийн мэдээснээр энэхүү төс нь парламентыг ямарч дархлаагүй болгох эрсдэлтэй бөгөөд Монгол улсын тусгаар тогтнолын баталгаа болсон ардчилсан парламентын засаглалыг сулруулна гэж үзсэн байна. Мөн улсын хурлын гишүүн Лодой Самбуу парламентаа хамгаалахын тулд гишүүдийн тоог 126 болгон нэмэгдүүлсэн атлаа одоо эргээд улс төрийн нөлөөгөөр гишүүнийг хялбархан мулталдаг болох нь ардчлалд аюултайг анхааруулж ерөнхийлөгчийг энэ алдаа залруулахыг уриаллаа. Энэ бол анхны тохиолдол биш. Ер нь үе үеийн ардчилсан ч ардын намаас сонгогдсон ч үе үе ерөнхийлөгч нар ийм хууль оруулж ирдэг. Энэ хуулийг баталжуулахгүй гэж хэлсэн парламентын гишүүн болгоныг хулгайгаар нуух гэж байна гэж шүүмжилдэг. Энэ ерөөсөө шинэ үйл явдал биш. Яагаад үе үеийн парламент энэ хуулийг батлахгүй явсан бэ гэхээр Монголд өнөөдөр парламент байхгүй бол тусгаар тогтнол байхгүй гэдгийг би сэтгэлээрээ мэдж байгаа тийм мэдээлэлтэй ойр хүмүүс учраас парламентаа хамгаалж идэг. Парламентаа хамгаалахын тулд 126-аа болсон. 76 байхаар цөөдөөд 76 байхаар амархан лобби, амархан хүчний нөлөөнд автаад ингээд улс орныхоо тусгаар тогтнолтой холбоотой шийдвэрүүдийг гаргаад байх юм байна гэж үтсэн учраас гишүүдийн тоог нэмсэн гэж би тухайн үеийн шийдвэр гаргасан хүмүүст итгэж найдаж байгаа. Одоо дахиад яг ийм парламент руу халтсан ийм хуулийн төсөл орж ирж байгаа. Энийг бол яг Монгол улсын ерөнхийлөгч өөрөө парламентэд халдъя гэж бодсон эсхийг бол мэдэхгүй байна. Цаас болоод орж ирэхдээ ямар ч байсан парламентад шууд халдж байгаа хэлбэр болж харагдаж байгаа. Тийм учраас ер нь бол би нөгөө өмнөх чуулганы хуралдаан дээр хэлсэн Монгол улсын ерөнхийлөгч алдаа гаргаж байна. Алдаа гаргаж. Монгол улсын ерөнхийлөгч өнөөдрийг хүртэл Монгол улсын тусгаар тогтнолтой холбоотой, гадаад харилцаатай холбоотой, сөрөг хүчинтэй холбоотой, хүчтэй сөрөг хүчинтэй байх тал дээр идэвхжүүлээ ажиллаж исэн. Үнэн. Гэтэл одоо хэдэн хүнтэй хариуцлага тооцох, хэдэн хүнийг зүгээр мултлахын төлөө эргээд хийсэн бүхнээ баллуурдах гэж. Бүлгийн хуралдаанаар хэлсэн 2 дахь асуудал нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга ёс зүйтэй холбоотой байв. Ардчилсан намын бүлгээс тус зөвлөлийн нарийн бичгийн дарга бям жаргалд хариуцлага тооцох шаардлагыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлд албан ёсоор хүргүүлэхээр болжээ. Тодорхойлбол энэ сар 9-ний өдрийн чуулганы хуралдааны үеэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга бям жаргал нь улсын хурлын гишүүн Жаргалангийн асуултад хариулахдаа түүнийг илтэд гүтгэнд оромжилж төрийн албаны тухай хууль заасан ёс зүйн хэм хэмжээг ноцтой зөрчсөн гэж бүлгийн гишүүд үтсэн байна. За тэгээд тэр чуулган дээр бол яг ямархуу байдалтай байсныг нь ер нь байнгын ороодын хурал дээр ч гэсэн асуултад хариулж байгаа хандлага бүгдийг одоо манаас түүш нар харсан. Энэ бол одоо гишүүд өөрсдөрөө хин нэгнээр шүүмж хилүүлэхгүй гэж байгаа зүйл ерөөсөө биш. Хамгийн гол нь ёс зүйтэй бай гэж шаардж байгаа хуулийн төсөл өргөн барьж байгаа хүмүүс өөрсдийнхөө ёс зүйгүй үйлдэлээр тэгээд дээр нь худал гүтгэлэг мэдээллээр ингэж улсын хурлд мэдээлэл өгч болохгүй гэдэг юм хуулийн заалттай. Тийм учраас энэ байгаа хуулийн заалтын дагуу хариуцлага тооцох ёстой гэдэг ийм байр суурийг бол гаргаж байгаа. Ийхүү ардчилсан намын бүлэг парламентын бие даасан байдлыг хамгаалж төрийн өндөр албан тушаалтнуудын ёс зүй хариуцлагыг шангадахыг чиглэл хатуу байр суурь баримтлахаа илэрхийлэн мэдээлэл хийлээ. Энэхүү хуулийн төслийг чуулганаар хэлцэх үеэр намуудын дунд зарчмын маргаан үргэлжлэх төлөвтэй байна. Нийслэлийн цагдаагийн удирдах газар болон цахим хөгжил инновац харилцаа холбооны яам хамтран 365 эвдрээгүй ирээдүг бүтээн үрээтэй мэдээлэл нөлөөллийн ажлыг өнөөдрөөс хэрэгжүүлж эхэлжээ.
2025 оны статистик мэдээллийг харахад манай улсад хүүхдийн эрх аюулгүй байдал ноцтой түвшинд хүрснийг илтгэж байна. Тухайлбал өнгөрсөн онд улсын хэмжээнд 2339 хүүхэд гэмт хэргийн улмаас хохирсон бол хүүхэд өөрөө үлдсэн 1135 гэмт хэрэг бүртгэгджээ. Харин энэ оны эхний улирлын байдлаар хүүхдийн эсрэг үлдэгдсэн 518 гэмт хэрэг бүртгэгдээд байна. Хүүхдийн эсрэг үлдсэн гэмт хэрэг дундаа үеийнгийн дээрлэхэлтийн асуудал хурцаар тавигдаж байна. Өнгөрсөн онд бүртгэгдсэн үеийнгийн дээрлэхэлтэй холбоотой 504 гомдлын тал хувь нь гэмт хэргийн шинжтэй байсан байна. Иймд нийслэлийн цагдааг удирдах газар болон Цахим хөгжил инновац харилцаа холбооны яам хамтран 365 эвдрээгүй ирээдүйг бүтээн өрөөтэй мэдээлэл нөлөөллийн ажлыг өнөөдрөөс эхлүүлж байгаагаа олон нийтэд мэдээллээ. За энэ оны 1-р улирлын байдлаар улсын хэмжээнд 500 орчим хүүхэд гэмтэргийн улмаас хохирсон байна. За та бүхэн одоо энэ оны 2-р сар, 3-р сард үлдэгдсэн үтэнгийн дээрлэхтэй холбоотой хэрэг маргааны одоо нөхцөл байдлыг мэдэж байгаа. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд буюу энэ 16, 17 настай хүүхдүүд үтэнгийн дээрлэхтэй гэмт хэрэг зөрчилд холбогдох, үйлдэх, бусдыг дарамтлах, эд зүйл нэхийхтэй, айлхан сүрдүүлэх, гадуурхах ийм байдал цагдаагийн байгууллага бас сүүлийн одоо жилүүд бас бүртгэгдэн шалгадаг. За мөн одоо энэ асуудал нь хохирогч хүүхдүүд сэтгэл зүйн байдал, за хамрын сургуульдаа сурахгүй байх, докторгүй болох, шилжин сурах хүсэл гарах гэдэг олон одоо ийм хор уршгуудыг гаргадаг. Үүнээс одоо урьдчилан сэргийлэх чиглэлээр цагдаагийн байгууллагаас 365 өдөр бүр одоо хүүхдээ хайрлаж хамгаалъя гэдэг одоо анхаарч харилцаа гэдэг одоо мэдээлэл нөлөөлийн төслийг одоо 2025 онд хэрэгжүүлж эхэлсэн. Үүний үргэлжлэл болоод эвдрээгүй ирээдүйг бүтээе гэдэг нэртэй 1 сарын одоо 5 дугаар сарын 6-ны өдрийн хүртэл хугацаанд мэдээлэл нөлөөлийн ажлыг зохион байгуулж байна. Үеийнгийн дээрлэхэлтэн зөвхөн бие махбодын хүчирхийлэлээр хязгаарлагдахгүй. Сэтгэл санааны дарамт, ялгарлан гадуурхалт, занал хийлэл зэрэг төрөнгийн хэлбэрээр удаадараа үлдэгддэг байна. Олон нийтийн дунд хүүхэд гэмт хэрэг үлдсэн ч шийтгэлгүй өнгөрдөг их ойлголт байдаг. Тэгвэл үеийнгийн дээрлэхэлтийг хууль эрх зүйн орчинд хэрхэн тодорхойлсон байдаг? Ямар тохиолдолд нэгээ дээрлэгсэн хүүхэд шүүхээр шийтгэл хүлээх вэ? Энэ асуултад цагдаагийн ерхий газрын хүүхдийн эсрэг болон хүүхдээс үлдсэн гэмт хэрэг мөрд хэлцээний дарга цагдаагийн хурандаа Мөнхбат ин хариуллаа. За үеийнгийн дээрлэх гэдэг бол хүүхд хамгааллын тухай хуулинд тодорхой заасан байдаг. Тэгээд хэд хэдэн хүүхэд нэг хүүхдийн биед халдах, бие махбодод нь алдах, биеэр болон цахимаар гэж зам хийлэх нь хэлбэрүүд нь. За энэ үйлдэлийн улмаас эрүүгийн хууль заасан гэмтрийн шинжтэй бол тухайн зүйл хэсэгт нь одоо хамаарах зүйл хэсгээр мөрдөн шилэх ажиллагаа явуулдаг. За энэ үйлдэл нь гэмтрийн шинжгүй бол зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийнхаа дагуу ингээд хоёр туслаар шалгагдана. За цагдаагийн байгууллага бол зөрчил шалгах, мөрдөн шалгах ажиллагааг бол хамтд нь явуулдаг. Гэхдээ бол улсын ерөнхий прокурор 24 оны А73 гээд гэмтлийн талаарх гомдлон мэдээлэл эрүүг эргийг шалгах хариалт тогтоосон. Ингээд дотороо бол цагдаагийн байгууллага хариалын дагуу шалгадаг. Нэгдсэн үндэсний байгууллагын судалгаагаар 13-аас 17 насны өсвөр үеийнхний 51% нь цахим дээрлэхэлтэд ямар нэг байдлаар өртөж байгаа нь тогтогдчихэ. Цахим дээрлэхэлт нь уламжлалт хэлбэрээс ялгаатай нь 24 цагийн турш тасралтгүй үргэлжлэх, богино хугацаанд олон хүнд тархах эрсдэлтэй бөгөөд хүүхдийн сэтгэл зүйд гүнзгий сорив үлдээдэг байна. Боловсролын байгууллагын орчинд бүртгэгдсэн дээрлэхэлтийн 41.4% нь цахимаар явагдаж байна гэсэн ийм том мэдээлэл гарсан байна. Тэгэхээр энэ нь хамгийн гол нь хүүхдүүд эцэг эхтэй болон нас төрсөн хүмүүс одоо итгэлцэж мэдээлэл намайг дээрлэх чинь ингэж гэсэн мэдээлэл өгөхгүй байгаа. Илүү далд хэлбэрт шилжиж байна гэсэн одоо байгааг бас харуулж байгаамаа. Тэгээ ийм нийгмийн шаардлагаар цахим хэрэглээний аюулгүй байдлыг зөв таниулах, за цаашд нь бас сурталчлах өнцгөөс энэ аяныг бас эхлүүлж байгаа мэдэгдэж байна. Ирэх 5 дугаар сарын 6-ныг хүртэл үргэлжлэх энэхүү аяны хүрээнд хүүхдийн аюулгүй байдлыг хангах, хяналт шалгалтыг эрчимжүүлж, дээрлэхэлтийн шинжтэй үйл ажиллагаа явуулдаг цахим бүлэгмүүдийг хаах, эцэг эхийн үүрэг хариуцлагыг таниулах олон талт ажлуудыг нийслэлийн цагдаагийн удирдах газраас зохион байгуулах юм байна. Хүндрэлтний түүхэндх хамгийн гайхамшигт ялалт хэрэглэх зоригийн бэлэгдэл болсон олон улсын сансрын нисгчдийн өдөр жил бүрийн 4-р сарын 12-ны өдөр тохиодгоо. 1961 оны энэ өдөр хүн анх удаа их дэлхийнхээ татах хүчнээс гарч одон орны хязгааргүй удамд мөрөө гаргаж байсан түүхтэй. Одоогоос яг 65 жилийн тэртээ зүйлүүд холбоод улсын иргэн Юрий Алексеевич Гагарин Востокны хөлгөөр сансарт 108 минут нисэж хүн төрлөختний түүхэнд шинэ хуудас нээсэн юм.
Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблегээс 2011 онд энэ өдрийг албан ёсоор олон улсын сансрын нисгчдийн өдөр болгон зарснаар дэлхийд даяар Юригийн өдөр хэмээн хүндэтгэлтэйгээр тэмдэглэдэг болсон юм а. Юрий Гагарины Байконур буудлаас хөөрхтэй хийсэн Поехали буюу явлаа гэх алдартай үг өдгөө сансар сууллын гол бэлэгдэл болон үлджээ. Тэрээр дэлхийг нэг удаа тойрон нисэж Саратов мужид Смиловко тосхны орчинд 9 минут газардсанаар хүн сансарт амьдрах ажиллах боломжтойг өөрийн биеэр батлан харуулсан юм. Манай улс ч сансар сууллын салбарт өөрийн гэсэн тод мөртөө 1981 оны 3 дугаар сарын 22-нд жүгдэр дэмдэнгүүр аригжээ. Саяус 30-с хөлхөөр сансарт ниснээр дэлхийн 10 дахь Монголын анхны сансрын нисгч болон түүхэнд бичигдсэн билээ. Юрий Гагарин ниснээс хойш өнөөдөр хүртэл дэлхийн 40-од орны 500 гаруй зоригт хөвгүүд бүсгүүчүүд сансар удмыг зориод байна. Анхны нислэг хэдийгээр амжилттай болсон ч түүний ард асрын хийрстэл нууцлаг түүхүүд нуугдаж байжээ. Тухайд Зөвлөлт Америкийн хооронд сансрын ширүүн өрсөлдөөн өрнөж байсан тул Гагарины нислэгийг 4-р сарын 12-нд товсон нь тохиолдол биш байв. Учир нь Америкийн нисгч Алан Шепард 4-р сарын сүүлээр нисэх сурагтай байсан тул зөвлөлтийн удирдлага төрүүлэхийг ирмэлцжээ. Нисхийн өмнө Гагарин эхнэр Валентинадад зориулж хагаслын захиа бичиж үлдээсэн нь энэ аялал ямар их аюул дунд явагдсныг гэрчилнэ. Энэхүү захиаг Гагариныг нисхийн үеэр амь өргөцсөн тохиолдолд эхнэр Валентина хүлээн авах ёстой байсан боловч 7 жилийн дараа буюу 1968 онд Гагариныг нисэх онгоцны ослоор нас барсны гэргийн хүлээн авсан гэдгээ. Сонирхолтой нислэгээс ирээд Гагарины гардан авсан хамгийн анхны шагнал нь Атрыг эзэмшний төлөө медаль байлаа. Учир нь түүний буух аппарат төлөвлөсөн газараас хол буюу Атар газар эзэмших аян өрнөж байсан Саратов мужид буусан тул түүнийг олсон анхны хүмүүс энэхүү медалийг зүүж өгсөн гэдэг. Дэлхийн анхны сансрын нисгч Юрий Гагарины хэлсэнчлэн бидний их дэлхий сансраас ямар үзэсгэлэнтэй харагдгийг та бүхэн мэдээсэй. Энэ гоо үзэсгэлэнг хайрлан хамгаалцгаая гэсэн уриалгыг энэ өдөр дахин дэлхийд даяар санан дурсаж их дэлхийг хайрлан хамгаалах хэм нэглийн дор нэгддэг байна. Ерөнхийлөгчийн өргөн барьсан улсын хурлын гишүүнийг эгүүлэн татах тухай хуулийн төслийг улсын хурлын чуулганаар хэлэлцэж эхэлсэн. Үүнтэй холбогдуулан ерөнхийлөгчийн зөвлөх ган зориг олон нийтийн дунд үүсэж буй ташаа ойлголтод тайлбар өгөв. Тэрээр тус хуулийн төсөл нь ерөнхийлөгчийн эрх мэдлийг нэмэгдүүлэх зорилгогүй бөгөөд улсын хурлын гишүүнийг эгүүлэн татах шин зохицуулалт тусгагдаагүйг онцоллоо. Мөн үндсэн хуулийн цэц болон намын дарга нар дангаар гишүүнийг эгүүлэн татах хэрэггүй бөгөөд энэ асуудлыг зөвхөн улсын хурлын 126 гишүүн бүрэн эрхийнхээ хүрээнд олонхын саналаар шийдвэрлэхээр тусгасан гэдгийг тайлбарлав. Хуулийн төсөлд жагсаалтаар сонгогдсон гишүүнийг намын үзэмжээр эгүүлэн татах зохицуулалт байхгүй бөгөөд зөвхөн намын дээд байгууллагаас санал оруулж улсын хурлаар нээлттэй хэлсэн гэдгийг ерөнхийлөгчийн зөвлөлт дурдлаа. Пүрэв гарагт улсын хурал тус хуулийн төслийг үргэлжлүүлэн хэлэлцэж эцсийн шийдвэрээ гаргана. Хинтээ аймгийн Жаргалтхан сумын нутагт Оюун ухааны академийн тэмцээнд оролцоод буцаж явсан сурагчдын автобус осолцоо харамсалтай хэрэг гарсан. Энэхүү осол нь хөдөө орон нутгийн сурагчдын аюулгүй байдлыг хангах холын замын эрслээс сэргийлэх шаардлага тулгараад байгааг харуулсан юм а. Боловсролын сайдын зүгээс тус харамсалтай үйл явдалтай холбогдуулан мэдээлэл гаргасан байна. Цаашид боловсролын яамнаас эсэлтийн шалгалт болон улсын хэмжээний бусад батлагсан шалгалтуудад хөдөөгийн сумын сурагчид заавал төв суурин газар орчих шаардлагагүйгээр цахимаар оролцох боломжийг бүр мөрдүүлэхээр ажиллаж эхэлжээ. Энэхүү шийдвэр нь сурагчдыг болзошгүй зам тээврийн ослоос хамгаалахаас гадна орон нутгийн хүүхэд бүрд тэгш боломж олгох зорилготой юм а. Боловсролын яамны зүгээс цаашаа сургуулийн орчинд зохион байгуулагдаж буй уралдаан тэмцээн бусад олон нийтийн арга хэмжээний үеэр хүүхдийн тээвэрлэлт аюулгүй байдлын стандартыг хангах чиглэлээр баримтлана гэдгийг салбарын сайд өөрийн цахим хуудасаар илэрхийлжээ. Монгол улсад 11 дэх жилдээ зохион байгуулах гэж байгаа Улаанбаатар марафоны гүйлтийн замыг олон улсын хөнгөн атлетикийн холбооноос албан ёсоор хэмжиж баталгаажуулан сертификат олгожээ. Ингэснээр тус марафон нь олон улсын стандарт шаардлагад нийцсэн замтай болж дэлхийн өндөр зэрэгэлтэй тамирчид амжилттай баталгаажуулах марафон гүйлтийн спортын цол зэрэг олгох боломж нэгдэж байна. Энэ жилийн марафон 5 дугаар сарын 23-ны өдөр Сүхбаатарын талбайд болох бөгөөд бүртгэл 5 дугаар сарын 1-ний 17 цаг хүртэл үргэлжилнэ. Гүйлтийг үндсэн 5 төрлөөр зохион байгуулна. Тодорхойлбол 1.5 км гэр бүл болон хөгжлийн мэргэжлэлтэй иргэд 5 км төсвөр үе болон насанд хүрэгчид 10 км 21 км болон бүтэн марафон буюу 42 км-ийн зайд 18-с дээш насныхан хурд хүчээ сорно. Бүртгэлийн хураамж зайнаас хамаарч 5,000-аас 90,000 төгрөгийн хооронд байна. Түүнчлэн тусгай олимпийн төгрөг олох 500 м, 800 м-ийн гүйлтэд оролцогчид төлбөргүйгээр хамрагдах боломжтойг зохион байгуулагчид мэдээллээ. Та бүхэндээ дотоод үйл явдлын мэдээ хүргэлээ. Хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Өнгөрсөн амралтын өдрүүдээр Пакистаны нийслэл Исламабад хотноо Америк болон Ираны хоорондох анхны нүүр тулсан шууд уулзалт яриа хэлэлцээ явагдаж өндөрлөлөө. Пакистан улсын зуучлалын дагуу болсон хэлэлцээнд Америк нэгдсэн улсын талаас дэд ерөнхийлөгч J.D. Vance, мөн ерөнхийлөгчийн
Тусгай иш төлөөлөгч Стив Витков тэргүүтээ төлөөлөгчд Ираны талаас парламентын дарга Мохаммед Багер Галибаф, гадаад хэргийн сайд Аббас Аракчи тэргүүтээ төлөөлөгч нар оролцсон бөгөөд маш удаан буюу бям болон ням гарагт нийтдээ 25 цаг орчим үргэлжилсэн хэлэлцээгээр талууд тохиролцоонд хүрч чадалгүй өндөрлсөн болохыг тал бүрийн албаны болон бусад их сурвалжууд мэдээллээ. Энэхүү эхний шатны хэлэлцээний үндсэн сэдвүүд нь Ормозын хоолой, Ираны цөмийн хөтөлбөр, хориг арга хэмжээг цуцлах, Ираны эсрэг болон бүс нутагт байлдааны ажиллагааг бүрэн зогсоох асуудал байсан бөгөөд 1979 оноос хойш Америк Ираны хоорондох хамгийн өндөр түвшний нүүр тулсан уулзалт боллоо. Ираны гадаад хэргийн яамны төлөөлөгч Исмаил Багаи мэдгдснээр сөргөлдөө ихэснээс хойш 40 орчим хоногийн дараа болсон уг хэлэлцээ үл итгэлцэл дүүрэн уур амьсгал дунд болж өнгөрсөн ба нэг шатны хэлэлцээгээр тохиролцоонд хүрэх хүлээлт байхгүй хэмээн мэдгдсэн байна. Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч J.D. Vance Пакистаны нийслэл Исламабад хотод болсон хэвлэлийн баг хурлын үеэр Америк Ирантай хараахан тохиролцоонд хүрээгүй болохыг мэдгдсэн бол тус улсын ерөнхийлөгч Дональд Трамп сошиал хуудасаараа дамжуулан хийсэн мэдгдэлтэй Америк Ираны талууд цөмийн асуудлаас бусад ихэнх сэдвээр тохиролцоонд хүрсэн мөн цаашид хэлэлцээг үргэлжлүүлэх байр суурьтай байгаач Америк нэгдсэн улс бусад тохиолдолд бүрэн бэлтгэлтэй байгаа ба шаардлагатай тохиолдолд цэргийн хүч ашиглан Ираны үлдсэн хүчин чадлыг бүр мөсөн устгах болно хэмээн анхааруулжээ. Түүнчлэн даваа гарагаас эхлэн Ираны бомбтууд болон далайн эргийн бүс нутгуудад нэвтрэх гарах бүх далайн тээврийн хөдөлгөөнд хориг тавина гэдгийг Америк ерөнхийлөгч мэдэгдээд байгаа бөгөөд үүнд Персийн болон Оманы болондох Ираны бүх бомбтууд хамрагдана гэжээ. Америк нэгдсэн улс Ираны хоорондох эхний шатны яриа хэлэлцээ тодорхой үр дүнгүй өндөрлсөний дараагаар дэлхийн зах зээл дээрх газрын тосны үн ахин нэмэгдээд байна. Нямгарагт явагдсан Унгарийн парламентын сонгуульд үндсэрхэг үзэлтэй ерөнхий сайд Виктор Орбан ялагдал хүлээсний албан ёсоор хүлээн зөвшөөрчээ. Унгарийн үндэсний сонгуулийн газар 12-ны орой санал тоолгын урьдчилсан дүнг танилцуулснаар Питер Мажарын тэргүүлсэн сөрөг хүчний баруун төвийн үзэлт ТИСА нам парламентын сонгуульд ялалт байгуулсан нь тодорхой болжээ. Нийт саналын 96.3%-ийг тоолсны дараах байдлаар ТИСА нам 53.6% саналыг авч 199 судалтай парламентэд 138-ыг нь буюу 3.2-оос илүүг нь авах төлөвтэй байна. Харин ерөнхий сайд Виктор Орбаны Фидеш намын тэргүүлсэн эрх баригч эвсэл 37.7% саналыг авч 55 судал авах магадaltaй гараад байна. Мөн урьдчилсан мэдээгээр энэ удаагийн сонгуулийн эрс 77.8% хүрч түүхэн дээд амжилтыг тогтоожээ. Сонгуулийн урьдчилсан дүн гарсны дараа өдгөө 62 настай Виктор Орбан ялалт байгуулсан Мажарт баяр хүргэхийн сацуу сонгуулийн дүн түүнд хүн тусч байгаач Фидеш нам сөрөг хүчин болж Унгарийн төлөө зүтгэн хэмээн мэдэгдсэн бол түүхэн ялалт байгуулад байгаа авилгын эсрэг тэмцэж төрийн үйлчлэгийг сайжруулах амлалт өгсөн Питер Мажар нийслэл Будапешт хотноо 1000 дэмжигчдийнхээ хамт ялалтаа тэмдэглэж дэмжигчдтэй хандан хийсэн мэдээлэлтэй ТИСА нам болон Унгар улс энэ сонгуульд түүхэн ялалтыг байгууллаа. Бид хамтдаа Унгарыг чөлөөлж Орбаны дэглэмээс саллаа хэмээн хэлсэн байна. Өдгөө 45 настай Унгарийн шинэ ерөнхий сайдаар тодорч байгаа Питер Мажар нь хуульч мэргэжилтэд 2024 оноос эхлэн Европын парламентын гишүүнээр ажиллаж байгаа юм а. Сүүлийн мэдээ хүргэе. Өнгөрсөн амралтын өдрүүдэд тохиолсон Өмнө алдартны шашны улаан хөндөгний баяраар Орос болон Украин улсууд гал зогсоохоор тохиролцсон хэдий ч талууд гал зогсоох гормыг зөрчсөн хэмээн харилцан нэгнээ буруутгасан байна. За Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Бямгаргийн 16 цагаас эхлэн Ямгаргийн шөнө дунд хүртэл 32 цагийн туршид гал зогсоох горим тогтоож үүнийг Украины ерөнхийлөгч Володимир Зеленский дэмжиж байсан юм. Гэвч Украины зэвсэг түвшний ерөнхий штабын мэдгдснээр Оросын албаны улс Ямгаргийн өглөөний байдлаар нийтдээ 2299 удаа гал зогсоох гормыг зөрчсөн гэсэн бол Оросын талын мэдгдэлд Украиныг 1971 удаа гал зөрчсөн Украины аллын улмаас Бямгарагт энгийн 2 эргэн амиа алдсан гэдгийг онцолжээ. Талууд тур гал зогсоохоос өмнө мөн тус бүр 175 олзны цэрэг буюу нийтдээ 350 олзны цэрэгийг солилцсны зэрэгцээ хоёр талын тус бүр 7 энгийн эргэн их орондоо эргэн ирсэн байна. За энэ талаар Украины ерөнхийлөгч Зеленский болон Оросын батлан хамгаалахын яамнаас мэдээлсэн бөгөөд онцлогдсон цэргүүдийн солилцоог явуулахад Арабын нэгдсэн Эмират улс зуучилсан байна. Тэгвэл улаан хөндөгний баярын үеэрх тур гал зогсоох дэглэм дууссаны дараагаар Оросын цэргийн тусгай ажиллагаа үргэлжилж эхэлснийг Оросын албаны улсын ерөнхийлөгч Евлин Даримчгийн дарга Дмитрий Песков мэдэгдэж Украины ерөнхийлөгч Зеленский хэлэлцээрт хүрэх хүртэл Орос улс цэргийн тусгай ажиллагаагаа үргэлжлүүлэх болно гэдгийг тодтогсон байна. Үзэгч та бүхэндээ даваа гарагийн төв зэг мэдээллийн хөтөлбөрийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.